Жирэл хоёуч хог цэвэрлэдэг одоо баярлалаа. Та бүхний энэ аяын чааштай гэсэн үйлчлэл бол бид бүхэн ч гэсэн дэмж хэрэгэл юм байна. Өөрч ажил бас. За амжилт төс чирүүлэх сайн сайн бүхэн хүсэн юм ёо. За та бүхэн ч гэсэн амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд энэ манай өнгөрсөн жил манай яамны 30 жил болсон байгаа. Тэгээд нэг гарын бэлэг манад хэрэгцээ. Энийг хүсэн өөрч. Баярлалаа. За амжилт төс ёо. Дараа жил бас дахин ирээрэй. За бид За баярлалаа. Тэгвэл таатай бас их баярлалаа. Тэгвэл манай одоо хогийн сав одоо энэ хогийн савыг олноор хийж байрлуулсан одоо бас нуура хог хаягдлаас хамгаалах хогийг инс эмхсэгцтэй байрлах ийм асуудалд бас Тэнгүүд нөгөөд чи ирээ угаал болоод уусгүй байсан. Чи хортой шүү дээ. Цэкэр үлээ. Тэ? Цаавч л. Гараанд. Доодаа өнөө хэвэл хийсэн хүн байна. Хоёр гол өнгө хийсэн. Хагаар. Тэгээ үлдсэн газар бол дахиад хуваарлаа бүүн бүүн хийчихээд байгаа юм жаа. Юу ичих хүүхдүүд үхэн. Гэтэр яалч төв алга засаг таны ирчүү. Үнэ шүү. Чи юм дуу ярил та. Амар мөхө төсгөр гарч байна. Баяр. Зааны сахай. Зөө япол зөөлөн зөөлөн зам болжаа. Байда татараа. За. Чимэр ой. Дорн дэрэд цэвэрлээд ингээд сайхан болгож гисэн та бүхэнд яриллаа бас их сэтгэл байна.
хоёу сайхан байна. Явсан тайлбар дээр л нэг дуу. За. Үзья гэдэг юм. За эхлэр өгшөө. Шууд тосвойч. Оогод нутгийг үлэн салхины үт. Турч өглөө тарж ажиллаа. Сайн хүлээж авсан тас баярлаж байгаа шүү. Манай бас яг нөө сайн хүлээж авахгүй шүү. Тэр гарах цагаан нөхөрт нөө боёо.